Улаанбаатар хотоос дүнжи гарах худалдааны төв хүртэлх 6 км замыг өнгөрсөн сард ашиглалтад оруулсан. Тэгвэл тухайн замыг одоо төвлөрсөн замтайгаа холбож өгөх туслах замууд байхгүйгээр дутагдaltaй болж байгаа. Өөрөөр хэлбэл офицер болон 13 дугаар хороол зэрэг төвлөрсөн авто замуудтай холбох юм бол одоо замын хөдөлгөөний төвчрэл ачаал буурахаас гадна туулах замын одоо бас хэмжээ одоо зай одоо бас товчлох боломжтой гэдгийг бас хэлж байна. Замын урд дурхын хитэ тэнгилгийн үргэлжлэл зам болох Дүнжин гарвын улзраас зүүн тийш Улаанстан гүүр хүртэлх үргэлжлэх 6 км тус замыг ашиглалтад оруулснаар хотын зүүн талаас их тавны өргөн чөлөө нарны замд ачаалт өгөлгүйгээр хотын төв рүү орох боломж нэгдэж байгаамаа. Зүүн талаас орж иж байгаа ачаан автомашинуудыг явуулдгаар ингэж хийх гэж байна. Ингэснээр бол нарандуул худалдааны төв урдлын одоо замын ачаалт бол багасах ёстой. За мөн одоо зүүнээс баруун тийш явж байгаа урс бол маш хурдтай одоо богино хугацаанд ирэх юм болцоотой. За сая одоо төмөрчлөлийн төлөөлөгч яриад байна. Энэ тойргоо сонгогдсон нийслэлийн үүднээс төлөөлөгч. Өөрөөр хэлэх юм бол тэр амгалан орчмын иргэд, Улаанбаатар орчмын иргэд бол дугуйгаар одоо энэ лүү ороод ирэх болцоотой болсон. Хотоогоо төрөө. За явган одоо гүүгээд ороод ирэх болцоотой болж байгаа. Энэ бол их онцлог сайхан болцоо л гэж үрч. Зам ашиглалтад орсноор бусад замын хөдөлгөөний ачааллыг бууруулж байгаач нөгөө талаар зүүн чиглэлийн төвлөрсөн замуудтай холбогдсон туслах зам байхгүйгээс иргэд жолооч нарт хүндрэл учруулж байна. Тухайлбал кино үйлдвэр офицеруудын ордон, ботаникийн цэцэрлэг, амгалан зэрэг хүн амын нэгтрэл ихтэй төвлөрсөн замуудтай холбох боломжтой юм аа. Бат туулна шүү дээ. Одоо ингэ төвлөрсөн энэ талаар офицераар ийш ирэх юм бол бас л гайгүй болно шүү дээ, тийм ээ. Ингэ ч иргэд энэ замтай нийлчих юм бол юм бол Уун сайхан зам төгслөөмөгдөх хуйл юм байл. Түгэл зүгүй шүү дээ. Дээш чи олбсон юм байхгүй шүү дээ. Одоо би баар офицер байх гэж байна шүү дээ. Ер нь бол нэлээд тойр шүү дээ. Ер нь бол 10-20 км тойр. Гэтэ зөвжрөлгүй явахын тулд ингэж л. Тэр ялгын хүч төр за наран туулын тэр уулзвар байх шүү дээ. Тэгэхээр бол тэрүүгээрээ явал офицер л орчихно л доо. Ялгаагүй. Гэтэ энэ нь бол яг одоо энэ 19 урдлаараа зайсан байсан госууд явахд амар хэлбэр зам болох юм л доо. Ямар амар явах вэ? Ийхүү жолоочноор товчлох боломжгүй учраас заавал Улаанстан гуулзар хүртэл явж офицеруудын ордон ботаникийн цэцэрлэг орчимд очихдаг гэдгийг хэлж байгаамаа. Дүнжин гарвын замыг төвлөрсөн замуудтай холбох туслах зам байхгүйгээс болж жолоочноор зам товчлох зорилгоор гэр хороол дундуур гарч тухайн шинээр барьсан замыг эвдэх магадлал үүсч болох юм аа.